Торгоны зам бизнес апартмент. Манай төсөл Эрдэнэт хотын 3 дугаар микро төв, Төрийн банкны баруун тал, худалдааны гудамж дагуу байрлалтай, нэг болон хоёр давхартай үйлчилгээтэй, нийт 7 давхар бүхий 3 блок, 90 айлын орон сууц бөгөөд хотын төв хэсэгт үнэ цэн үргэлж өсөх байршилд сүндэрлэн босож байна. Бид танд гэрээсээ гаралгүй худалдаа үйлчилгээ авах болон хотын төвдөө үйлчилгээ эрхлэх талбай сонирхож байгаа бизнес эрхлэгч, хувь хүн, албан байгууллага та бүхэнд алдаж болохгүй боломжийг бүрдүүлж өгөх таны тав тух, цаг хугацаа, үнэ цэнийг эрхэмлсэн төсөл юм. Одоо та бүхэнд төслийн өрөөний зохион байгуулалтыг танилцуулъя. 49.1 м квадрат, 2 өрөө, ABC блок, дан хойшоо харсан цонхтой. 54.79 м квадрат, 2 өрөө, ABC блок, дан хойшоо харсан цонхтой. 59.75 м квадрат, 2 өрөө, ABC блок, дан урагшаа харсан цонхтой. 76.82 м квадрат, 3 өрөө, ABC блок, дан урагшаа харсан цонхтой. 94.20 м квадрат, 3 өрөө, ABC блок, урагшаа болон хойшоо харсан цонхтой. Торгоны зам бизнес апартмент. Таны үнэ цэн, цаг хугацаа, тав тухыг эрхэмлэнэ.